Арай мэндийг хөргөө үзэгчтэй ладлизээс бэлтгэн хүрэгдэг Тэнгэрийн цаг мэдээллийн хөтөлбөрийн 7 өдрийн тайм мэдээ үзэгчтэнд хүрэхэд бэлэн болсон байна. Анхаарлаа хандуулно. Эхний мэдээ, жил бүрийн 5 дугаар сарын 3-ны өдөр дэлхийн хэвлэлийн эрх чөлөөний өдөр тохиодгоо. Тэгвэл энэхүү өдрийг тохиолдуулан Дархуул аймгийн хэвлэл мэдээллийн салбарынх нь ботоо сэтгүүл зүйн сэдв сургалтанд хамрагдсан юм а. ЮНЕСКО-гоос 1993 оноос эхлэн жил бүрийн 5 дугаар сарын 3-ны өдрийг хэвлэлийн эрх чөлөөний өдөр болгон зарласан байдаг. Энэ өдрийг тохиолдуулан Монголын гэрэл зурагчдын нэгдсэн холбооны дархан салбар, нарыг харилт төрийн бас байгууллагаас ботоо сэтгүүл зүйн сэдвээр гэрэл зургийн сургалтыг зохион явууллаа. Өнөөдөр 5 дугаар сарын 3-ны өдөр дэлхийн хэвлэлийн эрх чөлөөний 24 дахь өдөр гэж ингэдэг өдөр байгаа. Тэгээ энэ өдрийг сэтгүүлчид маань өөрсдийнхөө эрх чөлөөгөө эдэлж, дуу хоолойгоо өргөж, өөрсдийнхөө хийсэн ажлыг дүүгэнж, ингэж өнгөрүүлдэг юм сайхан өдөр. Энэ дэлхийн бүх сэтгүүлчид орон болгонд л тэмдэглээ байж байгаа. За бидний хувьд бол дархны сэтгүүлчдийн хувьд бол энэ жил сүүлийн 3-4 жилийн хугацаанд бол гэрэл зургийн сэтгүүл зүй гэдэг бол нэлээд эрчтэй орж ирж байна. За тухайлбал сайт, тэгээд хэвлэл мэдээлэл, сэтгүүл гэх мэтлэн маш олон зүйл дээр фото буюу гэрэл зургийн сэтгүүл зүй бол зайлшгүй шаардлагатаж орж ирж байгаа. Тэгэхээр өнөөдөр ажиллаж байгаа хэвлэл мэдээллийн салбарт ажиллаж байгаа сэтгүүлчдэд маань аппаратаа хэрхэн хэрэглэхээс эхсүүлээд зураг яаж авбал ямар өнцгөр авал зүгээр, баримтат гэрэл зургийг яаж авбал энэ зүг байх ёстой ч гэдэг юм уу те. Ямар нэгэн мэдээллийг бидний хэвлэлийнхээ эрх чөлөөний өдрөөр аваад номын дуу сонсоод мэргэжлийн хүмүүсийн туршлага мэдлэгээс хуваалцаад ингээд нэг өдрийг сайхан өнгөрөөсөн зөв зөвтэй гэсэн үгнээс өнөөдрийн үйл ажиллагааг зохион байгуулж байна. Урилгаар Монголын баримтат гэрэл зургийн мастер Бат Зориг, сангийн удирдах зөвлөлийн гишүүн Гама Бото агентлагийн захирал, Монгол Улсын соёлын гавьяа цэцгэлтэн цацралт, Монголын гэрэл зураг нэгдсэн холбооны ерөнхий нарийн бичгийн дарга багш гэрэл зурагчин Батбаатар нар хүрэлцээрч гэрэл зургийн сэтгүүл зүйн орчин үеийн төрөл жанр, гэрэл зургийн аппарат болон түүний дагалдах хэрэгслийн хэрэглээ зэрэг сэдвээр хичээл орсон юм а. Туршлагаас мөн гэрэл зургийн чиг хандлах, тэгээ гэрэл зургийг яаж хэрэгжилж ийсэн хүүхдүүхээс нь бас ихэд их сонирхолтойгоор манай дархандах салбарын хэвлэл мэдээллийн төлөөлөгчдөд сэтгүүлчид тэр дотроо гэрэл зурагчтай бас сайхан ойр дотн ярьж байна л да. Тэгэхээр манай гэрэл зурагчийн нэгдсэн холбооны ер нь бол орон нутгийн хандсан хандлагын нэг бол Toim бүсийн дархан уул аймагт гэдэг нарыг хайрлаад гэрэл зургийн клуб байна. Энэ нь болохоор гэрэл зургийн нэгдсэн холбооны бас салбар гэж явдаг. Тэрийг ахалж байгаа анхаа тэргүүтэй гэрэл зурагчид маань сүүлийн жилүүдэд гэрэл зургийг бүс нутагт тэр дотроо дархан сэлэн эрдэнтийн бүс нутагт их сайхан хөгжүүлж байгааг тод илэрэл. Тэгээд бараг Улаанбаатар зохиогдоогүй ийм арга хэмжээг энэ дархандаа тэгээд тэр дотроо яг фото сэтгүүл зүйгээр хийж байгаа сайшаалтай байж байгаа. Өнөөдрийн сургалтанд нийтдээ 20 гаруй орон нутгийн хэвлэл мэдээлэл, сайтуудын сэтгүүлчид, гэрэл зурагчид, гэрэл зураг сонирхогчид оролцсон юм а. Дараагийн мэдээлэл хүргэж байна. Жил бүр уламжлал болгон зохион байгуулагддаг дотор төлөгчдийн өдөр 2017 оны 5 дугаар сарын 9-ноос 12-ны өдрүүдэд болох гэж байна. Энэ жил тус арга хэмжээг дотор төлөгч танд баярлалаа урайндаар олон талт өдрлийн журмаар зохион байгуулах юм а. Орон нутгийн төсвийн хөрөнгийг бүрдүүлэх бүтээн байгуулалт хөрөнгө оруулалтын ажлыг хийж гүйцэтгэхэд доторын байгууллага, дотор төлөгчдийн өөрөг оролцоо чухал байдаг. Тэгвэл эх 7 хоногийн даваа гараг буюу 5 дугаар сарын 8-наас 12-ны өдрүүдэд Дархуул аймагт дотор төлөгчдийн удирлаг арга хэмжээ болох гэж байна. Мөн Дархуул аймгийн доторын газраас тус удирдлагыг угтсан арга хэмжээнүүдийг өнгөрөх өдрүүдэд зохион байгуулсан бөгөөд зохион байгуулсан болоод зохион байгуулах гэж байгаа ажил арга хэмжээний талаар өнөөдөр хэвлэл мэдээллийн байгууллагаар дамжуулан мэдээлэл хийлээ. Жил болгон дотор ерөнхий газраас дараагийн тушаалаар 5 дугаар сарыг бол 5 дугаар сарын 2 дахь 7 хоногийг дотор төлөгчдийн өдрүүд болгон зарласан байдаг. 5 дугаар сарын 2 дахь 7 хоног буюу энэ жил 5 дугаар сарын 8-наас 12-ны өдрүүдэд дотор төлөгчдийн өдрүүдийг улсын хэмжээнд зохион байгуулахаар ажиллаад төлөвлөгдөн ажиллаж байна. Дархуул аймгийн доторын хэлтсээс бол 5 дугаар сарын 8-наас 12-ны өдрүүдэд тодорхой төлөвлөгөөт ажлуудыг зохион байгуулахаар ажиллаж байна. Энэтэй холбогдуулаад дараах мэдээллүүдийг би та бүхэнд танилцуулъя. Нийт Дархуул аймгийн татвар хэлтсийн аж ахуйн нэгж татвар төлөгч иргэд аж ахуйн нэгжид бол
тодорхой зохион байгуулалтын ажлуудад татвар төлөгчдийн өдрүүдийн холбоотойгоор зөвлөгөөнүүдийг зохион байгуулна. Мөн хөгжлийн орлогын албан татварын хөнгөлөлцүүлэлт техникийн хэлжинд бас орж байгаа. За мөн ерөнхий газраас зохион байгуулсан татварын ерөнхий газрын өдөртөмжтэй гар зургийн сургууль цэцэрлэгийн болон оюутан залуучуудын нөө зохион байгуулж байгаа гар зургийн уралдаан болон зохион бичлэгийн уралдаан. За мөн тоглоомын үндэсний тоглоом бүтээх ажлуудыг бол ихний хэлжинд арга хэмжээтэйгээр зохион байгуулан ажилласан байгаа. За Дархуул аймгийн хэмжээнд нийт бол гар зургийн уралдаан, зохион бичлэгийн уралдаанд нийт 16 сургуулийн 142 хүүхдийн бол эсээ уран зураг, Монголын үндэсний тоглоом наадгаар бол 7 бүтээл бол ирсэн. За эндээс бол оюуны ирээдүйн жигүүр зохицолбор, инрэл зохицолбор, од зохицолбор 21-р сургууль, 4-р сургууль, цайхан Монгол оюу орхон шарын гол хонгор сум ерөнхий оролцооны сургуулийн сурагчдаас бол идэвхтэй оролцож анги хамт олноор бол бидэнд дээрх 142 зураг эсээнүүдийг бол бидэнд ирүүлсэн байгаа. За үүнтэй бол ерөнхий газар руугаа бид нар мэдээллүүдийг хүргээд улсын хэмжээнд Дархуул аймгаас миний дархан бүтээл буюу оюуны ирээдүйн зохицолбор сургуулийн Дунграмаа багшийн бүтээл бол тусгай шагналаар хүрсэн байгаа. За мөн татвар төлөгчдийн өдрүүдэд зохион байгуулах шилдэг татвар төлөгчнөр Дархуул аймгийн хэмжээнд шалгаруулдаг. За үүнд бол Буран аж ахуйн нэгж Дархуул аймгаас шалгарч дархан тээвэр хувьцаат компани, за Гамбат тулга ХХК, Ижи Тэрэд ХХК зэрэг бол аж ахуйн нэгжүүд шилдэг татвар төлөгчөөр шалгарсан байгаа. За ийхүү эх 7 хоногийн нэгдүгээр өдрөөс эхлэн зохион байгуулагдах татвар төлөгчдийн нээлттэй хаалганы өдрөөр татварын хуулиуд орсон нэмэлт өөрчлөлтүүд бизнесээ хэрхэн зөв хөтлөх, санхүүгийн болон орлогын албан татварын тайлангийн уялдаа холбоо, тэдгээрийн үзүүлэлт хоорондын зөрүүг зохицуулах журам, за санхүүгийн болон татварын тайланд за хэрхэн бүртгэх талаар баг тус бүрийн иргэдтэй ажиллаж аж ахуйн нэгж байгуулах татвар төлөгч иргэдтийг татварын хяналт шалгалтанд хамруулан ажиллахаар Дархуул аймгийн татварын газраас төлөвлөгөө гарган ажиллах гэж байна. Нээлтийн ажиллагаа 8-нд эхэлж байгаа. Энэ бол бүх сургуулиудын ахлах ангийн сурагчдад зориулсан хичээлийг бэлтгэж манай одоо хэлцээний 55 одоо ажилтан бүх сургуулиудад очиж нэг цагт бол хичээл заахаар бэлтгэсэн байгаа. За мөн одоо ахмадуудад чиглэсэн, цэцэрлэгийн насны хүүхдүүдэд чиглэсэн, жижиг дунд бизнес эрхлэгчид чиглэсэн гэсэн тусдаа бол ажлуудыг 8-аас 12-ны өдрүүдэд бол хуваан хийсэн байгаа. За эндээс мөн онцолж хэлэхэд бол топ 40 аж ахуйн нэгжийн дунд бол гар бөмбөгийн тэмцээн зохион байгуулах ажиллагаа. За топ 40 аж ахуйн нэгжийн одоо захирал нэгтлэн бодогч нарыг одоо урьж ийм тэмцээн зохион байгуулж байгаа. Энэ бол одоо их завгүй хүмүүст зориулсан нэг удаагийн одоо их цагийг зугаатаа өнгөрөхөөс гадна одоо татварын хуулийг сурталчлах, татвар төлөгчдөд баярлаж талархснаа илэрхийлэх боломжоо гэж үзэж байгаа. За мөн одоо нэмэгдсэн үртгийн албан татварын одоо буцаа олголттой холбоотой сургалтуудыг одоо зохион байгуулах ажлыг бол Дархан сумын засаг даргын тамгын газартай бол хамтарч хийж байгаа. Мөн одоо худалдаа аж үйлдвэрийн тэнхимтэй хамтарч сургалтууд зохион байгуулж байгаа. За мөн одоо төрийн бус байгууллагуудтай бас хамтарч зохион байгуулж байгаа. Төрийн сангийн хэлтстэй хамтарч бол зохион байгуулах ажлууд байгаа. За эндээс бол мөн одоо татвар төлөгчдийн зөвлөгөөнийг бол нэлээд том арга хэмжээний хүрээнд бол зохион байгуулна гэж үзэж байгаа. За энэ манайхтай хамтарч одоо энэ татвар төлөгчдийн зөвлөгөөнийг зохион байгуулж байгаа зүйл бол Төөгийн такс гэж одоо татварын мэрэгсэн зөвлөхийн үйлчилгээ үзүүлдэг компани байгаа. Тэгэхээр энэ зөвлөгөөний онцлог нь бол нэг талаас татварын байгууллага, нөгөө талаас татвар төлөгчийг төлөөлсөн одоо тэр итгэмжлэгдсэн байгууллага хамтарч оролцож байгаа. Мөн одоо манай нийт одоо 50 одоо татвар төлөгчийн томоохон одоо татвар төлөгчдийн дарга захирал нэгтлэн бодогч нар оролцох учраас татварын одоо яг толгомдоод байгаа асуудал юу байна? Цаашид энэ асуудлыг яаж шийдвэрлэх вэ? Хуулийн хэрэгжилт нь ямар байна? Гэх мэтчлэн одоо зөвлөгөөнөөс бол нэлээд одоо ач холбогдол өгсөн одоо асуулт хариултууд гардаг. Өнөөдөр Дархуул аймгийн татварын газраас эх 7 хоногт зохион байгуулах арга хэмжээнийхэн талаар мэдээлэл хийлээ. За энэ үеэр үргэлжлүүлэн Дархуул аймгийн татварын газрын улсын ахлах байцаагч Гант Төмөр авто тээврийн болон өөрөө явагч хэрэгслийн албан татварын хэрэгжилтийн талаар мэдээлэл хийсэн юм а. Төлөгчдийн өдрүүдийн хажуугаар бас азар дарааны захирамжтай ажлууд хэрэгжиж явж байгаа. За энэ аймгийн засаг дарааны 58-59 тоо захирамжийн хүрээнд бол авто өөрөө өрсөлдөсөн албан татвар төлбөр хураамж замын санг бүрдүүлэх энэ ажил маань үндсэндээ Дархан сумын хэмжээнд бол дуусч байна. Сүүлийн сартаа ороо явж байна. За өчигдрөөс эхлээд бол хонгор сум,
салхит сум, мөн орхон сум, шарын гол сумдуудад бол ажлын хэсгүүд ажиллаж байгаа. Гэхдээ бид нар бол бас татвар төлөгчд үйлчлэгийг хурдан шуурхай тасралтгүй өрөх үүднээс автоэрийн үндэсний төвийн нэг цонхон дээр бол бас үйл ажиллагаа жигд явуулж байгаа. Давхар за үүнтэй холбогдуулаад өнөөдрийн байдлаар 2017 онд нийт ханамтад зохих 12611 тээврийн хэрэгслээс өнөөдрийн байдлаар бол 6000 тээврийн хэрэгсэл хамрагдчихад байгаа. Тэгэхээр нийт 560 сая төгрөг төвлөрүүлэхээс 287 сая төгрөг төвлөрсөн нь бол уг арга хэмжээг хариуцлагын хэмжээнд өндөржүүлэхгүй бол энэ бол болохгүй байна гэдэг асуудлаар бол ажлын хэсэг хуралдаад за энийг бол замын цагтаа мөн албан журмын даатгалтай хамтраад бол энэ татврыг төсөд цаг хугацаанд нь хуулийн хугацаанд нь төвлөрүүлэх тал дээр анхаарч ажиллая гэдгээр энэ 5 сарын 1-ээс эхлээд бас тодорхой хэмжээний зорилт тавиад ажиллаж байгаа. Энийг бас нийт нөгөө автоэр өөрөө эзэмшигч, өрнөчлөгч, ашиглагч иргэд аж ахуйн нэгжтэй бол бас эрсдээс нь хамгаалаад бол энэ тайлбарыг бол өгж байгаамаа. За яагаад тэгэхээр энэ засаг даргын захирамжийн хүрээнд энэ жил манайх Дархуул аймагаас онцлогтой нийслэлээ дагсан дугаарын хязгаарлалтаа явж байгаа. Энэ дугаарын хязгаарлалтууд одоо дуусж байна. Бид нар 2 сарын 15-нд өдөртөмж эхлүүлэхдээ бол 1 сард орох ёстой 1-6-аар төгснөг бол 3 сар хүртэл бол торгуулгүйгээр ингээд оруулна гэдгээр бариад явсан. Татвар төлөгчдөө бас эдийн засгийн өндөрлөлт учруулахгүйгээр. Өнөөдөр 5 сар гарсан 5-0-оор төгссөн тээврийн хэрэгсэл ороод 6 сарын 1-нд бүх тээврийн хэрэгслийн энд бол хамрагдсан байх ёстой байгаа да. Тэгэхээр энэ арга хэмжээ бас замын цагтаа уялдахаараа тухайн хүнд эдийн засгийн болон ийм асуудлууд үүсэх болохоор аль болохоор энэ цаг хугацаанд багтаж энэ тээврийн хэрэгслийн татвараа оруулж бас өөртөөхөө хөдөлгөөнд оролцох ирэх тийм мөн албан татвар төлбөр орон нутгатаа төлөх тэр хэмжээгээр бас энэ автоэр өөрчлөлт албан татрынхаа эвдрэл гэмтэл янз бүрийн байдлыг замаас шалтгаалж ингээд бас аль алиндаа ашигтай хөтөлбөрүүдээ бас сонгож бас энэ албан татвар төлбөрөөр төлөвлөрөх ажилдаас тээнс анхааралтай хандаараа гэж зөвлөх байна. За дашрамт татвар төлөгч иргэн аж ахуйн нэгж байгууллага та бүхэн татврын тухай ойлголт олоод татврын шин гарсан хууль тогтоомжтой танилцахыг хүсвэл эх 7 хоногт зохион байгуулагдах татвар төлөгчдийн удирлаг арга хэмжээнд өргөнөөр оролцохыг уриалж байна. Дараагийн мэдээллийг хүргэж байна. Дархан сумын орон нутгийн хөрөнгө оруулалтаар өргөө багийн өнгөт хорооллын 4, 5, 7 байрны урт талбайд автомашины зогсоол байгуулах ажлыг эхлүүлсэн байна. За уг хорооллын иргэдээс удаадараа гарч байсан санал хүсэлтийн дагуу хийгдэж байгаа ажлын үр дүнд энд 28 машин тавих зогсоол байгуулагдах юм а. 2 жилийн өмнөөс төлөвлөгдөж иргэдийн хүлээлтийг үүсгэж байсан ч төсөн мөнгөний шалтгаанаар түр хойшлоод байсан уг бүтээн байгуулалтын ажил ямар тач ихэлсэнд иргэд оршин суугчид талархалтай байна. За уг ажлыг Тэрхий оргил компани гүйцэтгэж байгаамаа. Манай компани 2013 оноос эхлээд барилга угсралтын чиглэлээр Дарханд үйл ажиллагаа явуулж ирсэн. Тэгээ урд нь манай компани 2015 онд жишг хороол 3 төслийг хэрэгжүүлэх тендерт оролцоод бас тагчлалтай ажил хийж ирсэн байгаа. Одоо энэ хийж байгаа ажил маань Дархан сумын хөрөнгө оруулалтаар 28 машиныг авцгсаал хийж байна. Тус ажлыг бол аймгийн төлөвлөгч аз жаргал сумын төлөвлөгч ганцлог нарын санаачлагаар энэхүү ажил маань одоо хийгдээд явж байна. Тус ажил маань бол 12.9 сая төгрөгийн төсөв төртөгтэй. Гэрээ нь бол 2017 оны 4 сарын 27-наас 5 сарын 27-ны хүртэл хугацаатай гэрээ нь байгуулагдсан байгаа. Хорооллын доторх авто зогсоолын уг ажлыг 5 дугаар сарын 24 гэхэд дуусхан захиалагчдад төлөө өгөхөөр төлөвлөсөн байна. За нийтдээ 64.6 м квадрат талбайд хийгдэж байгаа зогсоолоос үргэлжлээд төв зам руу холбогдох 25 м замыг ч мөн өргөдгөн засах юм байна. Ингэснээр өргөө багийн өнгөт хорооллын энэ хэсгээр автомашинаар ямар нэгэн саадгүй зорчих боломж илүү нэмэгдэнэ гэлээ. Үзэгч та бүхэндээ дараагийн мэдээллийг хүргэж байна. Эрэг хандлах чанартай үйлчлэгээ жилийн ажлын хүрээнд орон нутагт нийгмийн даатгал болон эрүүл мэндийн даатгалын тухай хууль тогтоомжийг сурталчлан таниулах, хуулийн хэрэгжилтийг хангах, эрүүл мэнд нийгмийн даатгалд хамрагдалтын тоог нэмэгдүүлэх, мөн иргэд даатгуулагчдын нийгмийн баталгааг хангах, сэтгэл ханамжийг дээшлүүлэх зорилго бүхий ажил олгогчдын зөвлөгөө 2017 за эрүүл мэнд нийгмийн даатгалын хилцээс энэ 7 хоногт зохион байгуулсан билээ.
Монгол Улсад нийгмийн даатгалын байгууллага үүсч өгдсөний 75 жилээ, Дархан аймгийн эрүүл мэнд нийгмийн даатгалыг хилцсэн 55 жилээ, эрэг хандлага чанартай үйлчлэгээ жилийн ажлын хүрээнд орон нутагт нийгмийн даатгал болон эрүүл мэндийн даатгалын тухай хууль тогтоомжийг сурталчлан таниулах, за цаашлаад хуулийн хэрэгжилтийг хангах, за эрүүл мэнд нийгмийн даатгалд хамрагдалтын тоог нэмэгдүүлэх, иргэд даатгуулагчдын нийгмийн баталгааг хангах, сэтгэл ханамжийг дээшлүүлэх зорилго бүхий ажил олгогчдын зөвлөгөө 2017, за өнөөдөр эрүүл мэнд нийгмийн даатгалыг хилцсээс зохион байгууллаа. Уг арга хэмжээнд 300 гаруй ажил олгогч даатгуулагчийн төлөөлөл оролцсон байна. Одоо Дархан аймгийнхаа нийт 1700 гаруй ажил олгогчдын төлөөлсөн 250 гаруй ажил олгогчдоо бид нар одоо өнөөдөр нийгмийн даатгал ажил олгогчдын одоо төлдөг ажил олгогчдын зөвлөгөөний зохион байгуулж байгаамаа. За энэ зөвлөгөөний гол зорилго бол үндсэндээ бол өнөөдөр нийгмийн даатгалын тухай багц зүйлүүдийн шинжилэл, за Монгол Улсын засгийн газрын мөрийн хөтөлбөр, за цаашид мөн одоо шинээр батлагдсан хуулиудыг одоо хэрхэн мөрдөж хэрэгжүүлэх талаар одоо сургалт зөвлөгөөнийг нэгдүгээр зохион байгуулж байна. Хоёрт бид нар одоо байгууллагуудаас энэ 1700 гаруй байгууллагуудаас нийгмийн даатгалын одоо сүүлийн 3 жил доктортой төлж ирсэн нийт 9 байгууллагатай шилдэг нийгмийн даатгал одоо төлөгч гэсэн шагналыг бас одоо өнөөдөр гардууллаа. За мөн үүнээс гадна бол бид нар одоо эдгээр хүмүүстэйгээ санал бодлоо зөвлөлдөж цаашдаа өөрийнхөө үйл ажиллагаанд бас хийж хэрэгжүүлэх санаа бодол өгдөг бол одоо тэрийг бас хийж хэрэгжүүлэхээр ингээд зөвлөдөх юм уулзалтыг зохион байгуулж байна. За Дархан аймгийн хөгжил цэцгэлт их бүтээн байгуулалт болон ажилтаа албаагчдын нийгмийн баталгааг хангахад онцгой анхаарч нийгмийн даатгалын сангийн орлого бүрдүүлэлтэнд бодиттой хувь нэмэр оруулсан Дарханы төмөрлөхөө үйлдвэр компани, Дарханы дулааны захилгаан станц компани, за Дархан өөртөө Улаанбаатар төмөр замын салхитдаг замын 6 дугаар анги, за Улс ноён компани, Газар буудаг компани, Аполло Трейд компани, за Ангаахын шинжилгээ ухаан үндэсний их сургуулийн Дархан дахь салбар сургууль, Хайрхан түшиг компани гэсэн 9 ажил олгогч байгууллагыг өргөмжлөл цомоор шагнаж урамшилсан юм а. За манай байгууллага Улаанбаатар төмөр замын Дархан өртөөдөх хэсгэл маань. За ингээд энэ өдрөөр энэ баярын өдөр энэ 2016 онд одоо шилдэг ажил олгогч байгууллага шалгалтанд их маягтай байна. За манай Улаанбаатар төмөр зам бол их айл түүхт уламжил бол 70 80 жилийн 70 хэдэн жилийн түүхтэй. Одоо энэ үеэсээ бол бид бол ажил олгогч нийтдээ бол 15 6 мянган ажилчтай ажил олгогчтой ажилтгаа. Дархан өртөө маань бол 230 хэдэн ажилчтай. За замын 6 дугаар ангийн залхид дахь байгууллага байгаа. Манай байгууллага 268 ажилтнтай. Одоо 40 жил нийгмийн даатгалтай хамтран ажиллаж ер нь нийгмийн даатгалын шимтгэлийг тасралтгүй төлж ажиллаж байгаа. Энэ оны ерөнхийдөө шимтгэлээ тасрахгүй цаашдаа төлөөд явах төлөвлөгөөтэй боломжийн ажиллана гэж бодож байна. Ингээ манай байгууллага нь болохоор энэ оны шилдэг хамтран ажиллагч болсондоо бол баяртай байна. Хөрөнгөлийн үйлдвэр хувьцаат компани шилдэг ажил олгогч, шилдэг шимтгэл төлөвлөгч байгууллага нийгмийн даатгалын хэлцээ шалгарууллаа. Тэгээд энэ шагналыг хүлээж авсандаа баяртай байна. Манай компани 1300 орчим хүнийг ажлын байраар хангаж жилдээ нийгмийн даатгалын шимтгэлд 4.5 орчим төгрөгийг тогтмол төлдөг байгаа. Тэгээд нийгмийн даатгалын шимтгэл нүүр авлаггүй гарч ажилдаа тогтмол ажиллаж явж байгаа юм болоо байгаа. За уг зөвлөгөөнөөр нийгмийн даатгалын тогтолцоо ач холбогдол, нийгмийн даатгалын болон эрүүл мэндийн даатгалын тухай хуульд нэмэлт өөрчлөлт орсон тухай, за цаашлаад тэтгэврийн даатгалын үйлчилгээ, мөн нийгмийн даатгалын тэтгэмжийн тухай, нийгмийн даатгалын захим системийн талаар сургалт хийж холбогдох санал үйлчлэлтийг сонсон тэдний асуултанд хариулт өгсөн юм а. Мэдээллийн хөтөлбөртэй хамтдаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Дараагийн мэдээлэл хүргэж байна. Орон сууцны болон сургалтын төлбөрийн хөнгөлөлт чөлөөлөлт эдлэхээр 2016 оны дотрийн тайлангаа өгсөн иргэдийн 1-р ээлжийн боцсон олголт энэ сард өгөхөөр болсон байна. За хувь хүний орлогын албан татврын тухай хуулийн дагуу орон сууцны болон сургалтын төлбөрийн хөнгөлөлт чөлөөлөлт эдлэхээр энэ оны 1-р сарын 15-наас хойш тайлангаа ирүүлсэн 1-р ээлжийн иргэдэд энэ сард багтаан татрын боцсон олголтыг шилжүүлэхээр болсон байна. 2016 оны хувь хүний орлогын албан татврын тайлангаар нийтдээ за тайлангаар тэрбум 643.2 сая төгрөгийн одоо иргэд хөнгөлөлт чөлөөлөлт авахар тайлгнсан байна. За бид нар одоо боцоо олголтыг хоёр байдлаар тайлан авахд хоёр байдлаар тасалж хүлээж авсан. Нэг нь болохоор 1 сарын 15-наас өмнө өгсөн. Нөгөөх нь болохоор 1 сарын 15-наас 2 сарын 15-ны хооронд гэсэн байдлаар хувааж одоо
одоо олгохоор одоо нийслэлтэй ойролцоогоор тэгж одоо ачааллыг бууруулахаар ингэж хоёр салгаж одоо хуваасан байна. За эхний ээлжийн одоо 360 орчим сая төгрөг буюу одоо 1 сарын 15-наас өмнө өгсөн төгрөгийг бид нэр 5 сарын одоо эхний 7 хоногт олгохоор ер нь бэлдэж байна. Гэвч одоо төсвийн орлогын гүйцэтгэл маань одоо бас нэг 500 өнөөдрийн байдлаар 4 сарын гүйцэтгэлээр 506 сая төгрөг тасарч яваа учраас бас тодорхой хэмжээний хүндрэл байна. Тийм учраас бас эхний ээлжинд одоо тэр 360 орчим сая төгрөгийг эхний ээлжинд олгоод за үлдсэн одоо тэрбум 300 орчим төгрөгийг одоо бас гүйцэтгэлээ харж байгаад ер нь 6 сартаа гэсэн байдалтайгаар ажиллаа төлөвлөлөд ажиллаж байна. За харин 2 дугаар ээлж буюу 2 дугаар сарын 15-наас хойш тайлангаа өгсөн иргэдийн буцаа олголтыг эх 6 сард өгч дуусгах хэмээн мэрэгчлэтнүүд онцлон мэдэгдэж байна. Үзэгч та бүхэндээ дараагийн мэдээлэл хүргэж байна. Дархуул аймгийн Дархан сумын нутаг дэвсгэрт байрлалтай Хэдэ хорооллын 4-3 дугаар байрны 16 дугаар орцны айл өрхөд за энэ 7 хоногт орсон 2 өдрийн хурд тундсны улмаас дээврээс нь ус алдаж орцсон тэр чигтээ усан давтсан юм. За тус орцсных нь шат чатны байгууллагуудад хандсан ч за айлч байгууллагуудаас нь дөрвтэй хариу өгөөгүй байна. За Хэдэ хорооллын 4-3 дугаар байрны 16 дугаар орц 10 айлтаа. Орц тэр чигтээ усан давтаж орцны хонгол давхрын шат бүр нэг давхрын айл хүртлээ борооны ус нэвчээ орж чигний өнөр хамар сэртгэж байлаа. За оршин суугчид олон сая төгрөгийн хохирол амсгаас гадна ил захилгаанаас болж гал гарах захилгаан алдах аюул нөөрлөд байгаа аюултай байдал үүсэж байгаамаа. Тус орцыг хариуцдаг сөөхн буянтай хэмээх сөөх бөгөөд ийм байдалд хүрээд байхад тоолгүй ирж уулзалгүй сөөхний дарга нь бие мэдгүй хэмээн бултаж иргэд оршин суугчдын өмнө хариуцлага хүлээхээс зайлс хийж байна. За улмаар тус иргэд аймгийн захирагч алба өөрсдийн багийг хариуцдаг иргэдийн хурлын төлөөлөгчтэй хандсан ч хинч хариу өгөөгүй ажилдаа завгүй хэмээн булцсан байна. За дүнгиж засвар хийгээд удаагүй байсан тус орцны 173 тоотод оршин суугч за 7 сая гаруй төгрөгийн засвар хийсэн ч за хан таазнаас нь ус алдаж хохирол амснаа хинээс нэххээ мэдэхгүй за арга бараад байна хэмээн ярьлаа. Холбогдох олон байгууллагуудад удаа дараа хандаж дөрвтэй хариу өгүүлгүй болцсоор за арга бараад телевиз ихнийг дуудлаа хэмээн тус байрны оршин суугчид ярьж байна. Саяны 2 хоногийн бороо одоо манайх ингээд дээврийн ус орж ирснээс болж энэ 5 давхраас 1 давхар хүртэл ингээд нефт ус гоож одоо сая 7-8 сая төгрөгийн засвар хийсэн. Энэ засвар байхгүй болсон. Тэгээ одоо нэг ийм засварын ажил дуусаад бид нэг ингээд байрандаа орох гэж итэл ингээд ус алдаад ингээд нийл ингээд 3-4 өрөөр ингээд нефт ус орцсон. Нэг иймэрхүү байдалтай л байна. Манад яг төрөний тэр цасны ус орж ирэхэд энэ тог тасарсан байсан. Тог мастер тасарсан тогийг юу дуудаж нэг цахилгаанчдыг дуудаж холуулж асааж ирсэн. Тэгээд одоо тэрээс хойш тэгээд одоо бүр нефт ороод ирдэг болчихлоо. За ингээ ханаад агаад ингээд 2-3 өрөө ингээд нийтдээ иймэрхүү байдалтай л байна. За тус орцны 5 давхрын айлд ороход хан тааснаас ус байнгын тусаал гоож баркетын шалан чигнээс болж бөмбөж хаалганы туурга зэрэг нь усны тусаалаас болж хөндөрөн гэрэн тэр чигтээ усан давтан хүн амьдрах аргагүй болсон байдалтай байна. За хамгийн сүүлд тус 4-3 байрны дээвэрт 2011 онд засвар хийж байсан байна. Холбогдох байгууллагуудад хандсан ч за бие биерүүгээ хариуцлага тооцох ёстой хэмээн хариу өгүүлгүй орхисон байна. За хамгийн их аюултай анхааралгүй өнгөрүүлж боломгүй зүйл нь тэр чигтээ усан давтсан орцны захилгаан монтажны асуудал байгаамаа. Тус байрны 172 тоотой айлд өнгөрсөн орой үүдний хэсэгт захилгааны монтажинд ус нэвтсэний улмаас захилгаанд маасалсан байна. Энэ цас ороод бороо орсноос хойш ус гоожод эхэлж байгаа байхгүй юу? Тэгээ яг ингээд орцоор гоожод байхаар нь сөөхтэй хэлж байгаа. Энэ орцоор ингээд тогтой газараар гоожод энэ шүү асуудал гарч магадгүй шүү. Тэгээ орой байж итэл 10 цагийн үед энэ манай энэ булан дээр юм дуурайд амдаг байхгүй юу? Одоо оч үсрэл. Тэгээ би ихтэй санаанд орсон ч гоо. Тэгээ дараа нь байж итэл дахиад нэлээд хүчтэй яагаад энэ гэрэл мэрэл мааслаад тэгээд нэг урсгал нь нөгөө устайгаа холдоод шатаад унтж байгаа. Би одоо энд тэр заа хийлээ одоо энэ уц цаана нороод тэгээд тас сүсрээ шатж байгаа байхгүй. Тэгээд тэрийг яг би өөрөө элчтрэгний машин хүндэлтэй бас жаахан техник мэднэ. Тэгээд гал хамгаалагчтай салгаж байгаа аюулгүй болгож буцаага сэргээгээд ингээд ажилдаар болчиход байгаа нь. Ерөнхийдөө ус гэдэг маань байрны бүхэл энэ утас дамжсан, тог дамжсан газраар ус нь гүйгээд энэ байшин чи айгүй
За яг модон биш юм тийм ээ. Гэхдээ модон байсан бол шат чинь шатдгуумаа гэхэд энэ бүхэл одоо монтаж нь байхгүй болох юм үндэслэл байна. Энэ янзлуулахгүй. Бидний байгууллагууд ямар байгууллагууд хандуу ямар хариу мэдээ. Гэхдээ би сөөхтэйг л харьцдгийг. Сөөх маань болохоор дээвэр 11 онд хийсэн. Тэрнээс хойш одоо нэг ингээд гоожод байна гэдээ хэлж байгаа юм л да. Бид нар болохоор өөр хаана харьцах вэ? Сөөхийн удирдах гээд аймгийн зөвлөл рүү харьцдгийг. Тэр болохоор сөөхийнхөө улсуудыг ажиллуул гэдгийг. Тэгээ ингээд нэг нөгөө хатан тавьжуулсан халиуны зулзах шиг хаашаа мэдэхгүй. Бүр аргаа тасраад хэвлэл мэдээллийн хэрэгслэр та хэдийг дуудаж байгаа нэ. За энэ 2 өдөр бороо орсон. Манайх бол энэ 5 давхарт байдаг. Тэгээд онцгой байдал сөөх багийн дарга би бүх хүмүүс ранцсан. Өнөөдрийн байдлаар ерөөсөө сөөхөөс хүн ирсэн сөөхийн дарга гэж хүн. Би энэ байранд оршин суугаа 5 жил болж байна. 5 жил болоход өнөөдөр л сөөхийн дарга арж байна. Бүр яг ийм болсны дараа. Тэгээ одоо ийм болчлоо. Нэг бол гарлаа. Одоо нэг бол ингээд шатлаа штэ гэд онцгой байдлаас хүнд болоход нэг ч хүн ирэхгүй байна. Би гадуур ажилдаа явж ингээд нэг хүний дугаар өгсөн. Тэгээд тэр хүн би ирж амжихгүй. Одоо ингээд заавал энийг ийм байгаа юм чинь шатахад бэлэн биш штэ. Шатсныхын дараа онцгой байдал ирэх гэж байгаа юм уу? Одоо яах гэж байгаа би бол ойлгохгүй л юм л да. Орцсон бол таад харж байгаа юм. Манай 3 давхар айлд өчтөр шөнө гал гарсан. Тэгээ эднийх нэраа хөхтэй. Би одоо ус өөрөө өнөө маргашгүй амарчих чаа 3 жоох хөхтэй. Манайх одоо энд 3 давхрын монтаж юм байгаад 5 давхар нь бол бүр ойлгомжтой шүү дээ тий. Тэгээ одоо өшөө хаана хандхаа би бол яг мэдэхгүй л юм л да. Ерөөсөө ирэх хүн байхгүй шүү. Яг ийм байгаа нөхцөлд. Тэгээ яг бид нар яах гэж сөөх юм төлөөд байгаагаа ойлгохгүй нэр нь бол тий. Сөөх гэж байгаа юм чинь тодорхой хэмжээний албанчлал байх ёстой шүү дээ. А сөөхийн даргуудыг хариуцсан гэдэг нэг давд орж гэдэг нэг үндөө залгасан. Тэгсэн чинь сөөх захирчийн албан ус зогсон. Захирчийн албар залгасан чинь сөөх бие даасан хувийн хвшлийн компани учраас бид нар хариуцахгүй. Тэгээ 30 саяын төсөв оржсэн тэрэнд бол танаа орц байхгүй байгаа. Гомд санал байвал тэргээ бичээд ир гэж байгаа байхгүй. Би одоо манай гэр таарсан дүнбүс авдаг аим шиг л байгаа зү тийм байхад ирэхгүй байгаа хүмүүсийг одоо тэгээд ямар усны дараа ирэх гэж байгаа би бол ойлгохгүй. Хаана хандах газар байхгүй. Багийн дарга нь ирсэн онцгой байдал болсон. Багийн дарга дуудаач ирсэнгүү сөөхийн дарга онцгой байдал дуудаач ирсэнгүү. Одоо орцороо бид нар дуудаач ирэхгүй байна. Одоо ийм нөхцөл бид нар одоо яах юм бэтгэв. Иргэдийн хурлынхаа хүмүүс рүү ярьсан. Тэгээ дандаа бид нар албан тоотой яцсан гадуур явж гин, гадагшаа томилт явж ингээд хандах газар болцсон. За аймгийн онцгой байдлын газарт уучраа хийлэн дуудлага өгсөн ч гадуур ажилтаа байна гэсэн шалтгаанаар одоо хүртэл тус байранд очиагүй байгаад иргэд тун гомдолтой байлаа. За энэ байранд хизээ захирахаа алдаж гал гарах аюул байгааг хинч хэлж мэдэхгүй юм. За гэрт нь хүн байхгүй айлд гинэт гал алдаж хүний эд хөрөнгө улмаар эрүүл мэнд амь насанд аюул учруул хин хариуцлага хүлээх. За холбогдох байгууллагууд анхаарал тавьж эдгээр оршин суугчдын аюулгүй байдалд яаралтай анхаарах хэрэгтэйгээс гадна сууц өмчлөгчдийн холбоот нэртэй байгууллагууд энэ мэт ажлыг хийж чаддгүй байдлыг за энэ мэт жишээ дээрээс бэлхнээ харж болох юм а. Үзэгч та бүхэндээ дараагийн мэдээлэл хүргэж байна. 2017 оны 5 дугаар сарын 5-ны өдөр Дархан төмөрлөгийн үйлдвэр компани цөмөл үйлдвэрийн цех болон бэлдэц үйлдвэрийн цехийн хамт олон нэгд Эрдэнэтийн гүр доогуур урсан хараа голын эрэг дагуу хогийг цэвэрлэлээ. За өвлийн цас хэдийнэ хайлж хаврын анхны нэлэх ногоо зохиож буй эдгээр өдрүүдэд байгаль дэлхий цагаанаар иш ногооноор өнгөөс сольж эхэллээ. Гэвч 27 цаг ирж буй энэ өдрүүдэд иргэдийн байгуулагчны хайрлах хамгаалах ухамсар сэтгэлээ төлөвшөөгүйгээс үүдэлтэй буруу үйл ажиллагаанаас шалтгаалan үүссэн хог хаягдлууд энэ тэнд хаасаагүй хур хог болон үүссээр байна. За тэгвэл хог хаягдлыг бууруулахад үнэтэй хувь нэмэр оруулах зорилготойгоор өчигдөр Дархан аймагт үйл ажиллагаа явуулдаг Дархан төмөрлөгийн үйлдвэрийн захиргаа хүний нөөцийн хилцээс болоод хууль зүйн хилцээс санаачлан өрнүүлж буй нийтийн цэвэрлэгийн арга хэмжээнд Дархан төмөрлөгийн үйлдвэр компани цөмөл үйлдвэрийн цех болон бэлдэц үйлдвэрийн цехийн хамт олон нэгдэж хур хог татан зайлуулах ажилд идэвх санаачлагтай оролцлоо. Тэгэхээр зэрэг энэ цэвэрлэгийн дээр манайх одоо яг 21 хүн гарч ирээд 3 машинтай ингээд үйл ажиллагаагаа явуулж байна. Энэ үйл ажиллагаан дээр бас ерөнхийдөө манай хамрах талбай ерөнхий 10 орчим гай юм байна. Тэгээ энэ цэвэрлэгийг бол ямар ч үсэн хийгээд ингээд дуусгана. Энэ бол бидний зүгээр үйл ажиллагааны зэрэгцээгээр нийгмийн өмнө хүлээж байгаа хариуцлага. За хувь хүн болон албан байгууллагад энэ экологт хандлагыг бол бас энэ чиг хэмжээнд байх ёстой гэсэн энэ ухамсарын үүднээс хийж байгаамаа. Энэ ажил бол амжилттай сайн явагдаж байна. Төрөчийн ажил ч гэсэн сайн явагдсан тайлангаа бид нар холбогдох байгууллагад нь явуулсан. Өнөөдөр энэ ажлыг өнөөдөр багтааж хийгээд бас байгуулагчны газар тайлангаа явуулнаа. За өнгөрөгч 4 сарын хувьд аймгийн захирагчийн албанаас албан тоот гарган аж ахуй нэгж байгууллагуудыг хамруулсан нийтийн цэвэрлэгийг зохион байгуулсан. Энэхүү арга хэмжээнд ч мөн Дархан төмөрлөгийн үйлдвэрийн хамт олон нэгдэж энэ хүрээнд 6 га газраас 53 м3 хог хаягдал цэвэрлэн татан зайлуулсан байна. Дархан төмөрлөгийн үйлдвэр ерөнхийдөө хүнд үйлдвэрлэлийн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг ч гэсэн үйлдвэрлэлийн үйл ажиллагааны зэрэгцээгээр эколог талдаа бас нэлээд анхаарч ажилладаг. Түүний илэрлэл нь бол энэ орчны цэвэрлэгээнд одоо саяхан аймгийн засаг даргын захирамжийн засагчийн албаны шийдвэрийн дагуу манайх үйлдвэрийн орчны газраас
500 м орчим зай. За тэр чүтэйхэд тэрнийгээ сунгаад 3 шарлуу явах замаас цаашаага ерөнхийдөө үүднийхээ орчныг тойруулаад 6 гагаар орчим метр цэвэрлэгээ хийсэн. За өнөөдөр одоо байгаль орчны газраас шийдвэр гарсны дагуу бид нэр голын сав газар энэ зам дагуу зорчих хэсгийн дагуу болон голын энэ дагуу усны их ундраг энэ орчмын цэвэрлэгээ хийж байна. За ийхүү дархан төмөрлөгийн үйлдвэрийн хамт олон нийгмийн хариуцлага энэ тэргуунд тавьж аймаг орон нутгаас зохион байгуулж байгаа болоод мөн өөрсдийн итгэх санаачлагын хүрээнд байгаль дэлхийд хаясан хогийг олонний хүчээр цэвэрлэж байна. За өчигдрийн хувьд тус хамт олон за харааголын эрэг дагуу хог болон зам дагуу хогийг цэвэрлэлээ. Дарханчууд бидний ундны усыг хангаж идэг хараагол минь жилээс жил жижигэрч хог хаягдлаар дүүрч бохирцоо байгаа нь дээрх цэвэрлэгээний үеэр анзаарэгдэж ирсэн юм а. За цэвэрлэгээний үеэр цуглуулсан хог хаягдлын дийлэнх хувь нь архи болон пиамны шиллаа зэзэж байла. За ууттай архиа машинд ачаад ирсэн шигээ уус архиныхын шилийг ууталж аваад явж явахыг цэвэрлэгээнд оролцогчид дарханчуудаа сануулж ирсэн юм а. За ийхүү дархан төмөрлөгийн үйлдвэрийн хамт олон нийгмийн хариуцлага дээдлэн нийтийн цэвэрлэгээнд хамрагдлаа. Өргөжлөл өнөөдөр амралтын өдөрч гэлээ дархан менж компани болон стандарт стил компани хамт олон нэгдэн агаар салхинд гарангаа нийгмийн хариуцлага чанд дээдлэн байгаль орчноо цэвэрлэх ажилд ханцав шамлан оролцлоо. Дархан аймагт үйл ажиллагаа явуулдаг аж ахуйн нэгж байгууллагууд болон хувь хүн оюутан залуус нэгдэн Дархан хотынхон цэвэр цэмцгээр хогхгүй эрүүл орчинг бүрдүүлэх үсэд итгэх санаачлагтай давалгаалan гар бие оролцоор байна. За өчигдөрхөн л гэхэд Дархан төмөрлөгийн үйлдвэрийн хамт олон нэгдэн нийтийн цэвэрлэгийг зохион байгуулсан бол за харин өнөөдөр амралтын өдрийг үйл ажиллагаан Дархан хотын томоохон аж ахуйн нэгж байгууллагуудын нэг болох Дархан менж компани за мөн стандарт стил компани хамт олон нэгдэн нийтийн цэвэрлэгийг өглөөний 9 цагаас эхлэн зохион Өнөөдөр Дархан менж компани мөн стандарт стил компани буюу менжтэй үйлдвэр хамтраад за 3 км орчим буюу үндсэндээ 3000 га газрыг цэвэрлэгийн өнөөдөр хамрагдж байна. Манай компани нийт ажилчид бол энд бүгд оролцож байгаа 60 гаруй ажилчин оролцож байна. Тэгээд ер нь бид нар цаашдаа уламжлал болгоод хавар намралтаа нэг удаа энэ талбайг ер нь бол байгаль орчны газартайгаа яриад манайх ер нь байнга цэвэрлэжээ гэсэн юм бодолтой байж байгаа. Тэгээ архины шил их байд юм байна. Тэгээд салфет маш их байна. Манайхан ч одоо ингээл байгаль орчноо хамгаалъя гэд яриад идэг боловч яг үндсэндээ бол бас л хаяал байдаг. Хүн болгон л өөрөө хаяхгүй бусд нь хаяад байгаа юм шиг яриад идэг боловч яг амьдрал дээр бол өөрөө ярьж байгаа мөртлөө хаяад идэг л ийм л муу зуршил байгаа юм л. Энийг л болчмоор байгаа. Тэгээ гадаадын бусад хөгжингүү орнуудад бол огт хогийн сав байхгүй мөртлөө нэг ч хог байдгүй шүү дээ. Тэгэхээр энэ иргэдийн ухамсарын асуудлыг дэвшүүлэх нь бол илүү бас чухал юм шиг л бодогдчихлоо байгаа юм л та. За энэхүү нийтийн цэвэрлэгийн арга хэмжээ өглөөний 9 цагаас эхэлсэн бөгөөд ингэхдээ Дархан 2 өртөө призрээс эхлэн чулуутын гүүр хүртэлх 3000 га газар хамруулан зохион байгуулсан юм а. Цугсан шуудата хог хаягдлаа дордорн шурха ачиж тээвэрлэн тус цэвэрлэгийг зохион байгууллаа. Ийхүү эрүүл амьдралын үндэс иргэн таны оролцоо чухал учир агаар салхинд иргэд та бүхэн гарахтаа хог хаягдлаа байгаль дэлхийдээ хаялгүй харин цуглуулан зориултын цэгт хаяж байхыг өнөөдрийн цэвэрлэгээнд оролцсон Дархан менж стандарт стил компани хамт олон уриалж ирсэн юм а. За цаашлаад бусад төрийн болоод төрийн бус байгууллага аж ахуйн нэгж байгууллагуудыг нийтийн цэвэрлэгээнд идэвхтэй оролцохыг уриаллаа. Тэнгэрийн цаг мэдээллийн хөтөлбөрийн 7 хоногийн тайм мэдээг сонгоож байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Дараагийн мэдээлэл хүргэж байна. Өргөжлүүлэн үзэгч та бүхэндээ Дархан аймагт амжилттай үйл ажиллагаагаа явуулж байгаа. За 10 жилийнхаа айн баяранд тохиож байгаа Magic Choice санхүү бизнесийн сургалтын төвөөс бэлтгэсэн мэдээ сурвалжлагыг хүргэж байна. Magic Choice сургалтын төв нь 28 хоногт санхүү дотрийн тайлан гаргаж сургах сургалт явуулаад багагүй хугацаа өнгөрүүлжээ. 28 хоногт санхүү дотрийн тайлан гаргаж сурна гэдэг үнэхээр боломжтой зүйл үү? Тэгвэл энэ хүндрэлтэй асуудлыг зөвхөн Magic Choice сургалтын төв боломжтой гэсэн хариултаар шийдэж өгч байна. За санхүү нэгтлэн бодох бүртгэлийн чиглэлээр сургалт явуулж байгаа анхдагч байгууллагуудын нэг болох санхүү бизнесийн Magic Choice сургалтын төвийг таазарснаар тус сургалтын төвийн дадлага туршлага дээр үндэслэн үйлчлүүлэгчтэй богино хугацаанд санхүүгийн системтэй мэдлэгийг түгээх юм а. Дэлгэрүүлбэл тус төв нь 7 төрлийн сургалтыг явуулж байна. Нэгдүгээрт нь нэрийн тайлан гаргах сургалт, хоёрдугаарт нь санхүүгийн тайлан гаргах сургалт, за гуравт нь дотрийн тайлан гаргах сургалт, дөрөвт нь Magic Finance програмаар тайлан гаргах сургалт, тавт нь санхүүгийн тайлан гаргах төсөл сургалт, зургаат нь удирдлагуудад зориулсан санхүүгийн сургалт, долоод нь гадаад валютын бүртгэлийн сургалтыг явуулдаг билээ. Манай Magic Choice сургалтын төв нь 10 жилийнхаа хэмжээнд сургалтандаа
30-аас 40% хямдрал зарлж байна. Зарим сургалт маань ч гэсэн 50% хямдралтай байхаа. Бид нар бол 10 жилийн хугацаанд нервийн сургалт, нэгтлэнгийн сургалт, татврын сургалт, программын сургалт гээд 4-7 хоногийн сургалт явагддаг. Энэ сургалт маань бол өглөө, өдөр, орой гэсэн 3 ээлжтэй. Нэг ээлжиндээ ер нь 6-аас 8 хүн суралцдаг байгаа. Тэгээ одоо 10 жилийнхаа хугацаанд хямдрал маань үргэлжилж байна. Мөн бид нэр цаг завгүй ажилтаа хүмүүс зориулагдсан бямд нэмийн анги нэгдэж байгаа. Энэ анги маань ч гэсэн бас хямдралтайгаар бүртгэж байна. Magic Choice сургалтын төвийн онцлог давуу тал нь онол болоо практикийг хослуулан хүргэдэг. За мөн эргэх холбоотой ажилдаг бөгөөд тус сургалтын төвийг төгссөн төгсөгчд сургалтын төвөө төгссөн ч гэлээ за санхүүгийн тайлантай холбоотой өөрт тулгарсан зүйлээ эргэн тус төгрөгөө хандан тусламж авч болдгоороо онцлог юм а. Мөн санхүү төтрийн программыг ашиглах эрхийг авдгаараа бүрч илүү онцлогийг агуулж байгаа юм а. Дашрамд дахин дуулахад тус сургалтын төв нь зав займаатай иргэдтэй зориулж нэмэлтээр бэмб болон нямд хичээлэх анги хүртэл нээсэн байна. За нэмэлт анги нийтдээ 5-7 хоног хичээлэх бөгөөд өдрийн хоолтой 5 тухтай нөхцөлийг ч бүрдүүлж өгсөн юм а. Ингээд тус сургалтын төвд хандаж санхүүгийн мэдлэг мэдээлэлээ дээшлүүлэхийг хүсвэл Magic Choice санхүү бизнесийн сургалтын төвийг зориороо тус төв нь 380 байранд байрлаж байна. Илүү их мэдээллийг 99 78 88 88 92 78 88 Энэ 7 хоногт болж өрнсөн онцлог мэдээллийн дэлгэрэнгүй үзэгч та бүхэнд танилцуулан хүргэлээ. 7 хоногийн тай мэдээтэй хамттайс үзэгчтэй баярлалаа. Үзэгчтэй амралтын өдрийг аятахтай сайхан өнгөрүүлээрэй. За эх 7 хоногт шинэлэг мэдээлэлтэй эргүүлцлаа. Баяртай үзэгчтэй.